За өнөөдөр Монгол улс тулгумтад байгаа Монголын одоо хүн амын 50% нь орчиж байдаг энэ 50 60 70 он сүүлийн 30 жилийн энэ хотын хамгийн одоо муухай бүхэн хөрөмтлөгдсөн энэ цаг үед энэ асуудлыг шийдэхин төлөө ийм одоо хууль эрх зүйн орчин эдийн засгийн бодлогыг Нямбаатар сайд таньсуулж байгаа гэж ойлгож байгаа. Энэ асуудлыг одоо энэ улсын хурал шийдэж өгөх ёстой. Өөрөг хариуцлагыг өөрөөлөх ёстой. Нийслэлийн ард иргэд энэ 4 жилийн хугацаанд нийслэл тулгумцсан асуудлыг энэ бүрэлдэхүүнээр шийднэ гэж шийдвэр гаргасан. Тэгэхээр энэ иргэд ойлгох ба Улсын хурлч гэсэн сүүлийн жилүүдэд нийслэлийн асуудал дээр онцгой анхаарч байгаа. Бат хамгалан гишүүнээр ахлуулсан улсын хурлын төр байгуулагдсан. Түүнчлэн нийслэлийн эрүүл байдлын тухай хууль эрх зүйн орчныг дүрдүүлж өгсөн. Өнөөдөр Нямбаатар сайдд бас бид бас хүн ёсны хөвд жоохон хүндлэгтэй хандах ёстой гэж бодож байгаа. Сүүлийн одоо энэ хотын дарга болсноос хойш энэ хүний ч одоо ер нь юу болгоод байгаа юм бас ингээд бас монголчууд бас нэг нэгэндээ бас хүндэтгэж хандаж бас ажил хийе гэсэн ийм хүнийг бас энэ бийн ирэх барих дээд байгууллаг хэмжээнд дэмжих ёстой л гэж бодож байна. За ингээд би энэ хуультай холбогдуулаад 2-3 зүйлийг асууя. Энэ гаргасан шийдэл, энэ хууль эрх зүйн орчин, энэ хотыг хөгжүүлэх төлөвлөгөө, хотыг орон сууцруулах энэ төсөл хөтөлбөрүүдийг ойрын хугацаанд шийдэх ёстой. Цаг хугацаа маш бага. Хэрвээ энэ сайн үр дүн гарвал одоо Нямбаатар руу жинхэнэ ирхэн болно. Муу үр дүн гарвал бодолч Баатар болно шүү. Ийм учраас улсын хурал энэ одоо оруулж ирсэн бичиг баримтын яаралтай шийдэх ёстой гэж бодож байгаа. Ийм байр суурьтай байгаа. За ингээд 2-3 асуулт асууя. За гэр хорооллыг одоо орон сууцруулах хөтөлбөр хамруулна гэж байна. За энэ хамруулах юм байна. Гадны ямар зээл тусламж авах юм? Дотоодын ямар их үйлсүр байгаа юм? Дээр нь өнөөдөр газар чөлөөлнө гэдэг аимшигтай асуудал байдаг шүү. 100 айлын газар чөлөөлөхөд 5 айл чөлөөлөхгүй өгөхгүй гээд 100 сая төгрөгийн үнэтэй үнэлгээтэй газрыг тэр өмнө төгрөгөөр нэхээ суул энэ төсөл чинь гацуул яах. Энийг ямар гарц гаргалгаа байна? За төвжирлийг бууруулах асуудал шийдэхэд татварын бодлогоор дамжуулж шийдэл гаргадаг гадны орнуудын туршлага байг тухай ярьж байгаа. Энэ шийдлийг ямархуу судалгаа байна. Ингээд энэ төврийн бодлогоор дамжуулж бүсчилсэн байдлаар энэ төгжрлийг бууруулах энэ цогц арга хэмжээ гадны орнуудад байдгаа. Одоо Парис, Женев гээд энэ хотууд чинь байдаг юм байлаа. Японы хотууд, Кяти хотууд байгаа шүү дээ. Энэ жишгийг хэрэгжүүлэхэд хэдийн хэмжээний хөрөнгө мөнгө цаг хугацаа байна. Энэ талаар нэг хариулт авъя. Дээр нь энэ ухаалаг хот болох энэ хүмүүд оюун ухааныг ашиглаж хотын одоо төвжирлийг бууруулах энэ асуудал дээр ямар одоо шийдэл гаргаж яана гэдэг талаар бас нэг мэдээлэл авах ийм 3 асуудалд бол би хариулт авъя гэж бодож байна. За асуулт өрлөө. За нийслэлийн засаг бүгд Улаанбаатар хотын захирагч Нямбаатар хариул. За баярлалаа. Би ачаа гишүүний асуултанд хариулъя. А юун дээр хэрэгжиж байгаа баян хөшүүд эд төвдөр бариад эхэлсэн орон сууцны хороолол бол эхний 800 айлын орон сууц бол Азийн хөгжлийн банкны 80 сая амрикт долларын төслийн санхүүжилтээр баригдаж байгаа. Ирэх оны 4-р сард ашиглалтанд орно. За энэ тохиолдолд бид нар цаашаа нийслэл энэ орон сууцны гэр хороолыг орон сууцчлуулах дээр бодлогын жоохон өөрчлөлт гаргаж байгаа. Энийгээ хуулийн дээр тусгаж өгсөн. Өөрөөр хэлбэл эхний баригдсан 800 дээр шууд яг хажуугийнх нь гэр хороолын айл өрхүүдийг хилцээр хийсний үндсэн дээр ингээд шууд шилжүүлж нөхөх холгуур болгоор газрыг нь байраа солих байдлаар ингээд явъя. Энэ тохиолдолд 800 айлын орон сууц барих 800 айлыг орон сууц руугаа шилжүүлээд оруулчвал дахиад 5000 айлын орон сууц барих юм газар чөлөөлөгднө гэдэг ийм концепт тавьж байгаа. За одоо сэлбэд эд төвдөр баригдах төрүүн дэлгэцэн дээр та бүхэн харуулсан 12 мянган айлын орон сууцыг бид нэг 600 орчим Америк
долларын урьдчилсан ийм одоо зардал техник эдийн үнслэх гаргаад ажиллаж байгаа. Одоо наривчлан тэзүүрэг орох гээд бид нар нийслэлийн төсвийн тодгоор энэ тэзүү барилгын төсөв зургийн тендер зарлахаар нээлттэй тендер зарлахаар бэлдэж байгаа. За энэ 600 орчим сая Америк долларын төсөв төртөктэй энэ төслийг хэрэгжүүлэх ихний одоо санхүүжилт буюу 95 сая долларын Америк долларын санхүүжилтийн их үсвэр өнөөдөр манай сангийн яамны даансанд ороод ирсэн байгаа. Энэ бол уур амьсгалын ногоон сангийн ногоон орон сууц төслийг хэрэгжүүлэх юм 95 сая долларын их үсвэр орсон байна. За бид нар дутагдж байгаа 500 сая Америк долларын их үсвэрийг яаж гаргаж ирэх төлөвлөж байгаа вэ гэхээр бид нар нөгөө нийслэл дотоод гаргах гэжсэн дотоод бондоосоо татгалцсан. Дотоод бонд бол 17.5% таа тэгээд зарцуулт нөгөө сургууль цэцэрлэг барих. За тэгээд нөгөө коксн нүүрсний 177 сая долларыг санхүүжүүлэх. За цаашлаад нөгөө хот нийтийн аж ахуйн тоног төхөөрөмжийг шинээр авах гэх мэт зорилттойсэн бол бид нар энэ нэн шаардлагатай санхүүжилттэй урсгал зардалдлаа 23 ондоо 25% хэмнэх замаар бид нар сургууль цэцэрлэгийн барилгын энэ жилийн дутуу гүйцэтгэлийг санхүүжүүлэх. За тоног төхөөрөмжийнхөө нөгөө хот нийтийн аж ахуйн цац цэвэрлэдэг бодис цацдаг тоног төхөөрөмжүүдийн шинжилгээг бас энэ ондоо багтааж худалдаа авалт хийх энэ байдлаар хийсэн. За ирэх жил бид нар энэ том 12,000 айлын орон сууцыг санхүүжүүлэхэд үндсэндээ ногоон зээл бонд гарах ийм одоо ажил эхэлсэн явж байгаа. Удахгүй тэзүү ирэх оны ихэр гарч ирэнсний дараа бид нар нөгөө бонд холдруудтайгаа бид нар бас ийм private bond ногоон бонд гаргах. Тэг тодруулах юм да. За шинэ бандын ажиллаа гэшин тодруулъя. За тэр нэг саяхан энэ хятын бэлчин сайдтай уусан юм мэдээ байсан. Тэр нь энэ метроны асуудлыг энэ төвжирлийн асуудлыг бууруулах тас хятын холбогдох төрийн өмчит компаниуд бусад байгууллагуудтай хамтарч энэ төсөлдлүүрийг хэрэгжүүлэх юм бодлого байгаа гэж ойлгож байгаа. Энэ ямар шатанда яваа бэ гэдгийг хариулт авъя. А дээр нь энэ түрүүн миний асуултанд хариулт өгсөнгүй л дээ. Төгжрлийг бууруулах асуудал дээр энэ татварын бодлогоор дамжуулж одоо шийддэг ийм шийдэл гадны орнуудын туршлагын тухай нэг бас хариулт авмаар л байх юм. За тодруулах хариулт. За нийслэлийн судрах Нэмбатар хариулъя. За төгжрэл дээр л яг нь ер нь бол ийм олон аргууд өгд юм лээ. Жишээлбэл нөгөө нэг хотын төгжрлийн татвараа шатгууных нь одоо үн дээр нэмж авдаг зохицуултууд өгд юм лээ. Энэ бол нীলээ тийм нийтлэгдүү арга. За дээр нь нөгөө авцамуудаа төлбөртөө болгодог ийм арга байдаг. За энэс хамгийн энгийн арга буюу хамгийн ихний ээлжинд хэрэгэлдэг арга буюу төлбөртөө бүсийн зохицуултыг бид нар оруулж ирээ гэж одоо Сингапур, Лондон, Стокгольм гээд хотууд энэ дэлгэцэн дээр гарч байгаа. Эдгээр улсууд бол энэ одоо байдлаар төгжрлээ 15-30% бууруулсан ийм туршлага байгаа учраас бид их баг төрөгийнхаа аль нэг байдлаар төлбөртөө бүсээ тогтоох эрхээ л авъя гэж байгаа. Тэрнээс иш яг энэ хууль батлагд одоо төлбөртөө бүс тогтоохч байгаа зүйл биш ээ гэдгийг хэлье. За саяхан Ишхабын уулзалтын үеэр Монгол улсын ерөнхий сайд бүгдээр татард улсын ерөнхий сайдтай уулзалт хийсэн. Уулзалтын ярианы гол нэг сэдэв бол Улаанбаатар хотын одоо авцамын төгжрлийг бууруулахад бүгдээр татард улсын төрийн өмчит компаниудтай нийслэл Улаанбаатар хот хамтарч ажиллах боломж нөхцөлийн талаар ярилцсан. Энэ хүрээндээ уул уурхайн бараа бүтээгдэхүүнээр одоо энэ томоохон төсөл хөтөлбөрүүд тэр дундаа тойрог хурдны зам метроны төслүүдийг одоо санхүүжүүлэх тал дээр одоо хамтарч ажиллах боломж нөхцөлийг судлах чиглэлээр ийм яриа болж өнгөрсөн. Энэ хүрээнд бид нар одоо бүгдээр татард улсын төрийн өмчит компаниудтай энэ сарда багтаж уулзалт хэлцээрүүд хийж эхлэхээр төлөвлөгөөтэй байгаа. Баянбогд төслийн хүрээнд энэ одоо цайдам тал гэдэг нэг газрынх нь нэр энэ одоо хүрэн нүүрсний уурхай хайгуулын ажил бол сая эхэлсэн. 2-3 хоногийн өмнө эхэлсэн. Хайгуулын ажил бол энэ өвөлдөө өрөөд энэ 1-2 сар гэхэд хайгуулын ажлын одоо дүнгууд гаргаад уул уурхайн аманд тайлагнахаар ийм төлөвлөгөөтэй байгаа. Бид нар хүрэн нүүрс гэдэг нь ер нь одоо цааш та
За, шинэ мөрчө гишүүн тодруулж байгаа 1 минут. За, тэр одоо газар шилжүүлэх тух асуудал байгаа. Энэ өмч хөрөнгөгийн асуудал гээл зөндөө асуудал байна. Одоо хэдэн жилийн өмнө би нэг бүр нэг тодорхой жишээ мэдхийн байгаа. Энэ Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэр дээр энэ гэр хороолтын төсөл гээд ерөн хэдэн айлын одоо хашааны асуудлыг шийдээд 6 айл хашаагаа өгөхгүй энэ төсөл гацаад одоо л байж байгаа шүү дээ. Тэгээ энэ төсөл чинь гацвал ямар арга шийдэл байна? Энэ дээр одоо ямар бодлоготой байна? Дээр нь энэ 177 тэрбум төгрөгийг энэ нөгөө нэг утаагүй төлшийг орлуулна ха бүтээгтэн хятас аавна гээд тэр асуулт хэвээрээ юм уу? Ер нь тэрнийг болсон гэдэг ийм мэдээлэл явж ирсэн. Энэ талаар нэг хариулт авъя. За, тодруулгад нэмж харуулъя. За, Нямбатар дараа харуулъя. Бүгдээр хэдтард дуусаас кокс нүрс авах тухай ойлголт одоо ингэ зогссоо. Авахгүй. Товчхон доо. За, гэр хороолыг дахин төлөвлөхөд ерөөсө тулгумдж байгаа энэ асуудал бол яг цогцоор нь хороол барихад газар чөлөөлтийн харилцаанд нийслэл, нийслэлийн засаг дарга, нийслэлийн орон сууцны крац, нийслэлийн газрын алб яг ийм зохион байгуулалттайгаар орж ирж айл өрхүүдийг хохироолгүй, хууль зөрчилгүй газар чөлөөлтийг хийхээс нөгөө гэр хороолыг орон сууцчлуулах ажил эхлэхээр байгаа. Тийм учраас би сая хэлсэн түгжрэлийг бууруулах гэр хороолыг орон сууцчлуулахад саяны дурдсан 18 тохиолдолд тэр нөлөөлөлд өртсөн айлуудын 65-аас дээш хувь нь зөвшөөрсөн тохиолдолд нөх холгуурыг нь өх нөхцөлтөөр газрыг одоо цогцоор нь чөлөөлөх энэ хэсэг л оруулж ирчих. Төрөн бас зарим гишүүд ярьжээ нөгөө газрын багц хуулаа энэ төр хүлээвэл яасан бэ гэд. Газрын багц хууль бол нэлээд тийм асуудал дагуулсан хууль. Одоо өмнө нь би бас үзэлтлийн цуг баталцчихсан. Энэ газрын багц хуулийг хүлээвэл ер нь энэ парламентын бүрхэд багтахгүй юу гэдэг асуудал. Тэгэхээр агаарын бохирдол энэ гэр хороолыг орон сууцуулах асуудал бол өдөр тутмаар одоо цахимжигдэж тоологдж байгаа харилцалцаа учраас бид энэ хууль батлагдсан тохиолдолд нийслэл маш өргөн фронтоор өргөн бүрэлдэхүүнээр гэр хороолын айл өрхүүдтэй хилцээрийн ширээний ард суунаа л гэдэг ийм л одоо ажлыг төлөвлөж байгаа. Тэгээ айлуудад маш олон сонголтуудыг өгнө. Та шууд одоо бэлэмээр авч болно. Та шууд бэлэн мөнгө авч болно. За дээр нь та түрээсийн орон сууцнд орж болно. Эсвэл түрээсийн орон сууцныхаа мөнгийг авч болно гэсэн ийм нөхцлүүдийн аль нэг нөхцөлтөөр нь тохирчээж бид нар цогцоор нь гэр хороолыг чөлөөлж, цогцоор нь орон сууцчлуулъя л гэдэг л ийм агуулгатай хуулийг оруулж ирсэн. За одоо Улсын хурлын гишүүн Дамдын сүрэнгийн өндөр болор асалтаа асууя.